Туяа амгалын эмчилгээний бүр төрөө үйлчлэхийг эмчилдэг дагинсан эмчилгээ бөгөөд эмчилгээндээ орчин үеийн болон уламжлалт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмчилгээ. Ингээд эргэн үзэгч та бүхэндээ туяа амгалын эмчилгээ үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалын эмчилгээ нь бүр төрөө үйлчлэхийн өвчнийг эмчилдэг дагинсан эмчилгээ бөгөөд эмчилгээндээ орчин үеийн анагаах ухаан болон уламжлалт анагаах ухааны эмчилгээг хослолын хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмчилгээ гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үрчлийн ихэнхай бүхийг бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлийн үед ойр ойрын шиих, жишээсээ шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралтыг ихсэх, амархан ядарах, үс унах гих мэдээ шинж тэмдгээ илэрнэ. Гол нь баг хэмжтэй, цүстэй, үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовур байдаггүй гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүлж шиг, шис үлдэх, цайв орчмоор халуун орчгийг өндөрч өвдөх, шин олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бөөр төрөлхийн үрчлийг уламжлалтай болон орчин үеийн анагаах ухааны аргуудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв үлчирхэн архаг үрсэл ба төрөв үлчирхэн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориултад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэгэхээр үлгэж давхны харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв үлчирхэн хурц үрсэл бол одоо томрлын үед за ургамлын гаралтай лаг гэгээд аман тусгай ургамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байх нь. Манай эмчилгээ нь дотор, урлаг, уламжлалт эмчилгээ, сэргийн засах, лабораторийн эмчилгээнүүдийг тус тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол, магнит резонанс шатхуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889-9082. Туяа амгалан эмчилгээ. Гэр бүлэрээ сурангаа ажилцгаая. Боловсролын экспо 2019. 15 жилийн туршлагатай Эдүлайн компани ээлжид боловсруулалтын экспого 3 дуусарын 29 30 31-нд 13 дугаараа зохион байгуулах гэж байна. Экспод аль биесний англи хэлтэй улс орнууд болох Австрал, Америк, Ирланд, Сингапур, Филиппин улсаас суралцах талаар бүх төрлийн мэдээлэл зөвлөгөө өгөх болно. Та тус боловсруулалтын экспод ирснээр Австрал улсад гэр бүлэрээ сурч ажиллаж амьдрах, аялын визээ сургалтын визээр солиулаад ажиллах, Америкийн нэгдсэн улсад Америкийн виз гарал сайтай шилдэг 30 сургуульд элсэх, хүүхдээ сургууль цэцэрлэгт өндгүү хамруулах, Ирланд улсад Европын хамгийн тайван өндөр хөжилтэй оронд хэлний бэлтгэл суралцах, банкны баталгааны уян хатан нөхцлөөр визээ амжилттай авах, Филиппин улсад виз мэдүүлэх шаардлагагүй, англи хэлийг хамгийн хямд үнээр эзэмших зэрэг мэдээлүүдийг үн төлбөргүйгээр авах боломжтой. Экспоны үеэр бүртгүүлсэн хүмүүст онгоцны билетийн $200 хөнгөлөлт болгоно. Экспо 3 дуусарын 29 30 31-нд Blue Sky Tower-ын 1 давхарт зохион байгуулагдана. Зөв сонголт ирээдүйн баталгаа. Эдүлайн 15 жил. Солонгос сурцгаая. 13 дугаагийн хаврын хамгийн том боловсролын экспо. Экспо 2019 оны 3 дуусарын 29 30 31-нд Blue Sky Tower-д зохион байгуулагдах бөгөөд Америк, Австрал, Англи улстай харьцуулахад 5-10 дахин хямд төлбөрөөр 22-100% тэтгэлэгтэй Солонгос улсад сурцгаая. Виз гаралт 99% баталгаатай. Төрүүлж бүртгүүлсэн ихний 100 хүн сургуулийн төлбөрийн тэтгэлэг, онгоцны билет, өргөдсөн сургуулиудын гарын бэлэг зэрэг бөөм бэлэгтэй суулганд хамрагдах боломжтой. Манай компани нь 2004 оноос одоог хүртэл 3000 гаруй оюутан залуусыг амжилттай сурвалжуулж байгаа. 15 жилийн ариун туршлагатай үчир виз гаралт 99% баталгаатай гардаг. Мөн Солонгосын эдгэмжлэгдсэн шилдэг сургуультай аль биесний гэрээтэй хамтран ажилладаг үчир элчин сайдын яамд банкны баталгаа, батлан даагч шаардлагагүйгээр онлайн визээ ажлын 3 хоногт авах боломжтой. Та Солонгосын бүх хотуудад байршилтай зэрэглэл өндөр сургуулиудад хэлний бэлтгэл, бакалавр, магистр, докторантад суралцах боломжтой. Манайхаар дамжин суралцж байгаа 3000 гаруй оюутан залуусыг гэмт халдлагад өртсөн, улгаад изүүлсэн алдсан, бидэн гэмтэл учруулсан зэрэг тохиолдол гарч байгаагүй ба аюулгүй тавин байдлаараа Солонгос улсын дэлхийн улс орнуудын эхний харвд жагсдаг. Эрүүл мэндийн даатгалд 1 жилд 300 мянган төгрөг төлөөд эмчилгээ үйлчилгээгээ 80-90% хөнгөлүүлж авдаг нь Монгол дахь эрүүл мэндийн даатгалтай адилаар эмчилгээ үйлчилгээ авах боломжтой.
түүнчлэн эдүүлайн компани бусад компаниудтай харьцуулахад суралцагчийн виз гарснаар үйлчилгээгээ дуусгадаггүй. Тухайн оюутны дүнгийн мэдээллийг үлрэл болгон эцэг эхтэн танилцуулдаг ба хэлний бэлтгэлээ төгсөөд бакалавр, магистр суралцах болоод Монголд иргэн ирэх хүртэлх бүхий л хугацаанд байнгын эргэх холбоотойгоор ажилладаг. Дахин сануулхад Expo маань 2019 оны 3 дуусарын 29, 30, 31-нд ердөө 3 өдөр Blue Sky Tower-д зохион байгуулагдана. Эдүүлайн компани 15 жил. Зөв сонголт ирээдүйн баталгаа. Өрөн хавар ирж бүх насны бүсгүүчүүдийн гой ганган байх цаг эхэллээ. Бусдаас ялгарч өөрийн гэсэн стил имижээ бүрдүүлэхээр шинэ гэрэл хийлж байгаа бүсгүүчүүдтэй зориулан та бидний хизээний танил Turk style дэлгүүрт шин загварын шин хувцаснууд ирсэн байгааг дуулгая. Бүсгүүчүүд бид дэгжин чамин хувцлахыг хүсдэг бол ахмаг насны эмэгтэйчүүд маань бие дэвтэйхэн хөнгөн дулаахан хувцлахыг хүсдэг. Тэгвэл энэ бүх хүсэл сонирхолд нийцэх чанартай загварлаг бүх төрлийн эмэгтэй хувцснууд Turk style дэлгүүрт ирээд байгаа тул бусдаас туулж амжилт сонголтоо хийгээрэй. Шинээр ирсэн загваруудаас танилцуулахад кашмирын болон драпон пальтонууд, хавар намрын уйлрал дүмсгэх тохиромжтой, хөнгөн нэмгэн мөртлөө, дулаахан, өсөн салдаг булган захтай, урт богийн загвартай чимэглэл шигтгээтэй синтфон хөртөгнүүд, пелник цувнууд, өнгө заврын өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Бүх загвараас туранхай жижиг биетэй бүсгүүчүүдээс эхлээд махлаг том биетэй эмэгтэйчүүдэд ч таарах 42-66 хүртэлх размерын өргөн сонголт байгаа тул загвар бүрээс өөртөө таарах размер байгаа гэдгийг сануулъя. Мөн бүх насны эмэгтэйчүүдийн даашинз, офис хослууд, кофт болон цамцнууд ч мөн олон сонголттой байгаа ба гол нь маш чанартай загвар хийцтэй, угааж эндүүтхэд өнгө алдаж хуучирдаггүй эдлэгээс сайн даадаг бэлэн хувцсыг татвас дэлгүүрээс авах боломжтой. Пальтонууд 250-420 мянга, пелник 120-300 мянга, цов күртгнүүд 100-250 мянган төгрөний хооронд үнэтэйгээр худалдаалагдаж байна. Турк улсад захиалгаар хийлгэж авчирдаг учраас хүний бид сайн сууж өгдөг загвар бүр дахин давтагдчихгүй гэдгээр онцлогтой. Одоо та бүхэн хайхийг дуулгая. 3-4-р хороолын 3 бэлэг итлгүүрийн 2-р давхарт Turk Style дэлгүүр. Утас 9191812 9985-4462. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв бүлчирхэн өрөвсөл, бэлэгэрхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрт нь хатгаж, өвдөж зовоогод байна уу? Хондроксид. Үе мөчийг хөдлөгн, өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Салбартаа тэргүүлэгч санхүү менежмент академи нэгтлэн бодох бүртгэлийн 45 хоног болон 3 сарын эрчимжүүлсэн сургалтанд шинэ нэлсэлт авч эхэллээ. За, манай академи нь хүний нөөцийн менежмент нэгтлэн бодох бүртгэлийн богино хугацааны эрчимжүүлсэн сургалтанд нэлсэлт авч байгаа ба энэ сургалтаар үйл ажиллагаагаа явуулдаг. Манай сургалтын давуу тал нь онол практикийг болон хэрэглээний програмыг өндөр түвшинд өгдгөрөө ач холбогдолтой юм аа. Сургалтын давуу талаас дурдвал бүх хичээл 100% практик зориулсан ба ажилтай хүмүүс зориулсан бямгаргийн ангийн хичээлүүлдэг. Аж ахуй нэгж байгууллагын татвар санхүү нийгмийн даатгалтай холбоотой бүх тайлангуудыг гар аргаар болон компьютер санхүүгийн програмтай хослуулан суралцдаг. Би энэ сургалтын сууснараа маш богино хугацаанд нэгтлэн бодох бүртгэлийн үндсээс эхлэн аж ахуй нэгжийн татвар санхүү нийгмийн даатгалын шимтгэлийн болон бусад тайланг гар аргаар болон компьютер санхүүгийн програмтай хослуулан гаргаж сурсандаа баяртай байгаа. Багш нар ажлын дадлаг туршлагатай ба суралцагч бүртээ тулч ажилладаг. Компьютерийн офисын хэрэглээний програмуудыг хэрэглээний түвшинд эзэмшүүлдэг. Суралцах хугацааны сурах бичиг гарын авлагаар суралцагчтай бүрэн хангадаг. Сургалтын орчин, сургалтын баазар бүрэн хангагддаг. Суралцагч нар нь хичээлийн бус цагаар багш нараас нэмэлт мэдээлэл зөвлөгөөг авах бүрэн боломжтой ба суралцахыг хүсэгчэддээ өглөө 9-11 цаг, өдөр 12-14, 15-17 цаг, орой 18-20 цагуудаас суралцах боломжийг олгож байна. Бүх ангиудаа компьютер англи хэлний хичээл нэмэлтээр ордог учраас олон талын мэдлийг нэг дараас авах боломжийг олгодог төдийгүй нэг жилийн эхний академик ангийн оюутан бүртээ жолооны сургалтын 100% эрхим бичиг, оюутны автобусны хязгааргүй зорчих эрхийн карт болон фитнес спиннингэр хичээл хэрэгүүдийг билгэлэж байна. Санхүү менежментийн академид суралцаж байгаа оюутнууд Монголын томоохон компаниудад ажлын байрны дадлагын өөрийгөө таниулах бүрэн боломжтой төдийгүй ажлын байртай болтгоо.
Эрчүүдийн асуудлыг ингэж шийдэн. Төрөв бүлчирхэн үрвсэл бэлэгрэхтний хөвчрөл чадвахыг нэмэгдүүлэн. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хондрогсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Ходоодны үрвсэл ба ходоод гидсний шархлаа нийгмийн эрүүл мэндийн тулгамдж буй хоёр тэргүүлэх асуудал юм. Ойролцоогоор 10 хүн тутмын нэг нь амьдралынхаа хугацаанд ходоод гидсний шархлаатай болдог. Шархлааны тэргүүлэх шалтгаан бол ходоодны дотор давхарга болох салст бүрхүүлд амьдардаг мушхэ хэлбэр бүхий H. pylori бактери юм. Helicobacter-ийн халдвар нь архаг үрвсэл түргэж салстыг эмзэгшүүлж шархлаа үүсгэж хүргэдэг. Олон улсын эрдэмтэд судлаачид ходоодны Helicobacter-ийн агууламжийг багасгаж эрүүл байхад туслахад чиглэсэн олон арван судалгаа шинжилгээ хийж ирсэн билээ. Эдгээр судалгаа шинжилгээний ажлуудын ололт амжилтын зорилго нь Helicobacter-ийн халдварыг аюулгүй, үр дүнтэй хэн харгайг бий болгох явдал юм. Микробиотын судалгаа болон хөгжүүлэлтэнд тэргүүлэх байр суурь эзэлдэг компаниудын нэг болох BioCare Копенгагийн компани нь одоо Helicobacter-ийн төвшинг зохицуулах шин шийдэл санал болгож байна. Орчин үеийн эмчилгээний инновацийг танд санал болгодог PharmaVision компаниас энэхүү Helicobacter-ийн эмчилгээний шин шийдлийг танилцуулж байна. Pylopass бол Lactobacillus reuteri-гийн патентжүүлсэн омгийг агуулсан нэгдэл билээ. Энэ нь ходоодны Helicobacter-ийн агууламжийг өвөрмөцөлтөөр багсгадаг. Pylopass-ийн гадаргуугийн онцгой бүтэц нь Helicobacter-ийн гадаргын бүтэц хооронд өвөрмөцөөр харилцан үйлчилдэг. Helicobacter ба Pylopass хооронд харилцан үйлчлэх когрет ургалын дүнд бөөгнөрөл үүсдэг. Үүний дараа энэхүү когретуудад хоол боловсруулах замаас гадагшилдаг байна. Судалгаагаар Pylopass-ийг 2-7 хоног хэрэглэхэд Helicobacter-ийн агууламж багасж байгааг илрүүлсэн. Энэхүү үр дүн нь хэрэглэхээ зогссноос хойш бүр 6 сарын дараач илэрч байсан. Pylopass. Helicobacter-ийн эмчилгээний шин шийдэл. PharmaVision. Эрүүл мэндийн шин алсын хараа. Үзэгч та бүхэн амьны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Орсын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амьны орон суудлыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Canot House, Тоосон House, Mac Euro Block House, Beton Carcass-тэй болон бүрэн цэцгэл House барьж үйлчилж байна. Та эдгээр House-аас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамтолон таны хүссэн хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг таньдуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны 5 дахьтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохирын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалгын өгөн бариулах боломжтой юм. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Орсын албаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листен хаалгатай баркетын шалтай өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөгнөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Орсын албаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхыг хүсвэл гурвалжингийн гүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн Бэзал 24 тоотод байрлаж байна. Үзэгч та бүхэн амьны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Орсын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амьны орон суудлыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Canot House, Тоосон House, Mac Euro Block House, Beton Carcass-тэй болон бүрэн цэцгэл House барьж үйлчилж байна. Та эдгээр House-аас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны
хуваалцсан хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн дөрвөн улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны тав тухтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохирын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө цагуураараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалгын өнгө бариулах боломжтой юм. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хауса барьдаг бол Орсын улбооны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листен хааллагатай баркетын шалтай өрөөнүүдийн хаалга нь цэвэр модор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хауса бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Орос улбаоны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхыг хүсвэл гурвалжингийн гүрд аваад байрладаг Big барилгын материалын төвийн Бэзал 24 тоотод байрлаж байна. Ирчүүдийн хоёрдогч зүрх гэж нэрлэгддэг төрөв булчирхайн хушгины хэмжээтэй шулуун гидсний урт давсагны доор байрладаг ба төрөв булчирхайн шүүрлэн өрийн шингэний 30% бүрдүүлээд зогсохгүй эр бэлгийн амьдрах нөхцөл хөдөлгөөнийг идэвхжүүлж өгч байдаг байна. Мөн төрөв булчирхайн бэлгийн үйл ажиллагаа хэмээн явагдахад чухал нөлөө үзүүлдэг. Харин эрэгтэй хүн нас ахихын хэрээр төрөв булчирхайд өөрчлөлт орж томордог ба өрөвсөл, шохоожил, томролт зэрэг өвчлөлүүд тохиолддог бол орчин үед амьдралын буруу хэвшил төрөл бүрийн шалтгаануудын улмаас залуучууд мөн ихэр өвчлөх болно. Хэрвээ эр хүн танд хэвлийн доод хэсэг цавруу хатгаж, хүлэрч чийг дах, шодоо тэмцэг орчим өвдөх, шүн олон удаа босч бие засах, шээхэд өвдөх, дутуу бие зассан мэд санагдах, удаан тасалдаж дүлүүлж байж гарах, бэлхийн чадах модох, ууцаар өвдөх, өрийн шингэн гадагшлах үед эвгүй мэдрэмж төрөх, дээрх ширэмж тэмдгүүдээс 2-3 зуур илэрч байвал та өөрийгөө төрөө булчирхан өрөвсөл томролтой байж болзошгүй хэмээн үзэж анхаарах цаг болж байна. Та цаг алдалгүй эмчит хандхаас гадна төрөв булчирхай лаан хэрэглээд үзээрэй. Энэхүү төрөв булчирхай лаан Verbena Kefisinalis зэрэг 11 төрлийн ховор ургамлын түүхий эдийн найрлагатай 100% ургамлын гаралтай бүтээгдэхүүн юм. Мөн төрөв булчирхай нь гадна талаараа хайслаг бүрхүүлтэй байдаг учраас эмэн өвдөл зовирыг арилгахад үр дүн багатай байдаг. Харин энэхүү лааны давуу тал нь хоол боловсруулах эрхтэн цочрол өгөхгүй, хэрэглэхэд хялбар, шулуун гицэр хэрэглэдэг учраас үр дүн сайтай. Жирен лаг төрөв булчирхай томрол шээсний сүвэр халуун өргөх хорсох дүлүүлж шээх гэдэс санхан өвдөг шээс тусгнах, дотор халууныг арилгах шээс өгөх үед өглөө оройд хэрэглэх ба үрсэмжилгээ нь 30 хоног болтгоо. Та эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй жаргуугаар олгогддог 100% байгалийн гаралтай жирен лаг хэрэглээд эмчилгээний өндөр үр дүнг мэдрээрэй. Иргэд эрүүл мэндийн даатгалаараа улсын эмнэлгээр үйлчлүүлэх хүсэлтэй байдаг боловч ачаалл ихтэйгээс болоод үнэтэй хувийн эмнэлгийг зорихоос өр аргагүй болдог. Харин гигийн ар уур эмнэлэг нь ард иргэдийнхээ эрүүл энхийн төлөө эмнэлгийн цогц үйлчлэгийг нэг дорд хөвлөрүүлэн эрүүл мэндийн даатгалаар үнгүй үйлчлж эмчилдгээрээ олонний талархлыг хүлээгээд байна. 18-с дээш насны хот хөдөөгийн харьяалал харгалзахгүй эрүүл мэндийн даатгалтай Монгол улсын иргэн та өөрт тохирох шинжилгээний багцуудаа сонгож урьдчилан сэргийлэх үйлчлэгтээ үн төлбөргүй хамрагдаа. Мөн Илэг Бүтэн Монгол төслийн хүрээнд илэгний БЦ вирусыг илрүүлэх 21 итгэмжлэгдсэн лабораторийн нэг нь тус эмнэлэгт байрлаж байгаа ба эрэх бүхий эмч таныг эмчлэн хяналтандаа авахын зэрэгцээ даатгалаараа вирусын эмээ тухайн эмнэлгээс авах боломжтой. Ингэснээр та цаг зав аваа хэмнэж бүхэл шаардлагатай эмчилгээ үйлчилгээг нэг дороос авах боломжтой болж байгаа нь. Мөн Монголд анхудаа хүндрэлтэй тооцогддог бүрэн тасарсан мүүч залгах, чөлөөт зөөлөн эдэг судастан шилжүүлэх, ясны хугарал суддас шүрмэс залгах мэс заслуудыг сүүлийн үеийн микроскопыг ашиглан
хийх бичил мэс зэслэмлийг нэгэд байгаа тул та бүхэн цаг алдалгүй аливаа осол гэмтлийн үед гигийн аруур имлэхийг зорход чанартай имчилгээ үйлчилгээг цаг алдалгүй авах бүрэн боломжтой болсны тулгая. Мөн тус имлэг нь бүх төрлийн шинжилгээ, ходоод бүдүүн гэдсний дуран, эмэгтэйчүүд дөрөвдийн эхо, дотрын эхо, эрэмтгийн уламжлалт имчилгээ, шүд эрүүн нүүр хүүхэд чих хамар хоол, физик имчилгээ, өдрийн имчилгээ, хүний удам зүйн имчилгээ, дааврын шинжилгээ, үйний PRP имчилгээ, хануур хорхон имчилгээ, гоо засал, мөн уруулын сэтэрхий, дэлдэн чихийг засах буюу сэргээн засах мэс заслуудыг тав тухтай орчинд чадварлаг боловсон хүчин, өндөр хүчин чадал бүхий тоног төхөөрөмжийн тусламжтайгаар эргэж та бүхэнд хийж имчилж үйлчилж байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг 88115516-91-92-4 дугаараас аваарай. Талын цэцэгсээс таны арсан Божс брэнд. Хүмүүр тэр дундаа бүсгүүчүүд бид өөгөө цэвэрхэн өнгөлөг толгоор арьстай байж хиний ч өмнөөс нүур бардам харахыг хүсдэгч Монгол орны эрс дэс уур амьсгал олон зүйлээс шалтгаалж та бидний арьс амархан өнгө алдаж хөвгшөрдөг. Хичнээн үнэтэй гадны брендийн гоо сайхны бүтээгдэхүүн авч хэрэглээч. Энэ нь хэрэгцээ шаардлага төдийлөн нийцэхгүй үр дүн муутай байх нь харамсалтай. Тэгвэл яг л Монгол бүсгүүчүүдийн арьсны онцлогоо тохирсон Божс нэрийн Монгол брендийг талын цэцгсээс таны арьсан дураатайгаар Божс косметик компани хамт олон эх орондоо үйлдвэрлэн гаргаж байгааг дуулахад татан. Божс косметик компани нь 1998 оноос Японы Октар, Солонгосын Beauty Collagen, Францын Mekalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хуримтлалсан туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Божс Монгол брендийг гарган аваад байна. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Божс косметик компани нь дэлхийд өрсөлдөхөйц Монгол косметик брэндийн Royal C-Berry-г худалдаанд гаргахад бэлэн болсон байна. Уг бүтээгдэхүүн нь Монгол орны хөрсөн дургсан чацаргын тосыг цэвэршүүлж, тусгай технологиор гарган авсан Омега 7 болон өндөр тунтай коллаген эмгэн хумсыг агуулснараа Монгол эмэгтэйчүүдийн эмзэг мэдрэмтгий бүх төрлийн арьсанд нэн тохиромжтой бүтээгдэхүүнийг шинээр үйлдвэрлэн гаргаснаа дуулахад таатай байна. Мөн Божс бүтээгдэхүүн нь хүүтэнд тесвэртэй хөв дургамлыг агуулсан тул өвлийн улирал хаяанд ирж байгаа энэ цаг үед таны арьсыг хамгаалж агарын бохирдлын эсрэг бактерийг устгаж өгснөөр арьсны даргалааг дэмжиж өгдөгөрөө давуу талтай бүтээгдэхүүн юм а. Божс нэрийн бүтээгдэхүүний шин энэхүү цуврал бүтээгдэхүүн нь 6 салбар дэлгүүр дээр худалдаалагдаж эхэлсэн байна. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул Дэма имлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг, төрөв үлчирхай, шээс дамжуулах гурс, шээсний сүв, шүд, эрүүн нүүр, арьс харшил, уламжлалт эхо дүрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус имлэг нь Солонгос, Монгол тавианы мэргэсэн эмч нараар бага бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшил технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг имчилгээ оншилгоогоо явуулж байна. Дэма имлэг нь уламжлалт болон Европ имчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн имчилгээг хослуулдгаараа онцлог юм. А танд ямар нэгэн байдлаар шээс өнгөтэй, үнэлтэй, хөөсөрхөв эсвэл ойр ойрхон шээс, огт шээс гарахгүй байгаа тохиол хаврынх нь бол та манай өөрний мэрэгсэн дэма имлэг дээр ирж өөрчлөлт болно. Бүгд найрамдах 50 улсаас өргөдөж ирсэн эмч мэдрэл уюмчны оншилгоо имчилгээг олон улсын стандартын дагуу хийж гүйцэтгэж байгааг дуулгая. Та чанартай имчилгээ үйлчилгээ хайж, харь орныг зорих шаардлагагүй болж, эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо имчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн өөрний нарийн мэрэгжлийн эмч нараар бага бүрдүүлсэн Дэма имлгийг зорин ирэхэд хангалттай. Эрчүүдийн асуудлыг ингэж шийдэн, төрөв булчирхан өрөвсөл, бэлэгэрхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлэн Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондроксид үе мөчийг хөдлөгн, өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Сүүлийн үед хүмүүс хорт зушил буюу танхинаас гарах чинь хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн тацаар байдаг. Бид нефтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна.
софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилтгээ, лазер зүү амжилтгээ, андуулаас амжилтгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилтгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилтгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт зэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ хийлгэж байгаа хүмүүс маань хідэн жил тамхи татсан өдөрт хідэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү амжилгээний аппаратаар нойргүдэл, стресс, нуруу, үе мөчний эмгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 дотод байрлаж байна. Утас 7114361. Үзэгч та бүхэн амны орон сууц бариулахар төлөвлөж яваал анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон суудлыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Canada House, Тоосон House, Mac Euro Block House, Бетон каркастай болон бүрэн цэцэгмал House барьж үйлчилж байна. Та эдгээр House-аас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 гурилд амьдрах боломжтой зүслэнгийн байшингуудаа ч мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгчлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны сан хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны 5 тухтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохирын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хауса барьдаг бол Оросын албаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листен хаалгатай баркетын шалтай өрөөнүүдийн хаалга нь цэвэр модор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Оросын албаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхыг хүсвэл гурвалжингийн гүрд аваад байрладаг Big барилгын материалын төвийн Б зал 24 тоотод байрлаж байна. Хүн ажиллаж хөдөлмөрлөж аз жаргалтай амьдрахад мэрэгжил боловсрол чухал боловч яг ямар мэрэгжил хаана эзэмших, ямар боловсрол хэдийн хэр цаг хугацааг зарцуулах, хэдийн хэр хөрөнгө мөнгө төлөх вэ гэдгийг илүү чухал асуулт юм. Олон сая төгрөг төлж, олон сар жилийг зарцуулчихад хэндэж үзүүлдэггүй дипломтой хизээч хэрэг болдоггүй мэрэгжилтэй залуучууд олон байгаа. Үүнийг боловсрол гэж хэлэхгүй. Хүн өөр тохирсон мэрэгжлээ олж, богино хугацаанд бага зардалтайгаар эзэмших нь амьдрал илүү хэрэгтэй сонголт шийдэл биш гэж үү? Үүнийг та бидний мэдэх чухал амжилт мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төв бий болгосон. Чухал амжилт сургалтын төвд анхан чадны гарагт сасрын мэнгэр төгссөн. Одоо бид өөрийнхөө үнэ ажлыг улам хөрвүүлэхийн тулд бүр ахсан гүнзгий шатны сургалтанд дахин суралцах талаар бодолтой байгаа. Танд мэрэгжлийн өндөр түвшний чадварлаг багш нар хичээл заа. Эзэмшсэн мэрэгчлэр улс нийслэлд олон улсын чанартай тэмцээн уралдаанд амжилт гаргасан багш нар чухал амжилтын бас нэгэн бахархал юм шүү. Хамгийн их эрэлттэй бас хамгийн өндөр цалинтай ажил бол уулуурхын салбарт байдаг гэдгийг та бүхэн мэднэ. Тэгвэл үүний нэг болох хүнд машин механизмын операторын анги энэхүү төвд бас байдаг байна. Чухал амжилтыг төгссөн хоёр найзтайгаа хоёулын цаг байгуулан амжилттай ажиллаж байна.
Компьютер график дизайны энэхүү ангид хэвлийн их бэлтгэлээс урагдсан анимашн хүртэлх хичээлүүдийг заадаг. Мэдээж бүх насныхан суралцах боломжтой. Би чухал амжилт сургалтын төвд сэтгэлийн дотлог багшаа сурсан. Одоо намонгод зэрлэг мэрэгжлэр ажил байгаа. Ажил банх үйл ажиллагаагаа томоохон ажил хүн гэж яаж зохион байгуулдгийг, за дунд түвшний ажил хүн гэж хэн зохион байгуулдгийг гэдэгээр яг бодиттой кейсээр толгуурлаж хилцүүлэх өгнүүлэх маягаар хичээлээ явуулж байгаа. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай Монголын хамгийн том 2015 оны топ 50 байгууллагын нэг, 2015, 16, 17 оны хэрэглэгчийн итгэмжид шилдэгин шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төвөнд 1 сар, 2 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн анги болон хос мэргэжлүүдийн ангидаа 10-30% хямдрал зарлалаа. Та билнэ үү?